Okay, so my name is Simon Cotton. I'm here as one of the board directors of the Sustainable Fibre Alliance. So I've come from Scotland to Mongolia to work with the Alliance this week. Сайн байцгаана уу? Намайг Simon Cotton гэдэг. Би доктортой ноос ноолорын эвслийн төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн байгаа. Би Scotland-аас ирсэн. So the Sustainable Fibre Alliance is an organisation set up by international cashmere textile brands looking to support sustainability efforts in Mongolia. За доктортой ноос ноолорын эвсэл нь олон улсын байгууллагуудаар Монголд анх үүсгэн байгуулагдсан бөгөөд бид нэр доктортой ноос ноолорыг дэлхийн зах зээлд гаргахаар ажиллаж байгаа. The Sustainable Fibre Alliance uses traditional Mongolian herding techniques and trains the next generation of herders in best practice. За энэхүү байгууллага нь бид нэр Монголын малчдыг уламжлалт мал аж ахуйн уламжлалт аргаар нь сургашуулад одоо ирээдүйд малчдыг бэлтгэх зорилготой юм аа. And our objective is to ensure that the Mongolian pasture land is preserved and looked after for the next generation. Үүнд Монголын бэлчээрийн зохицол менежмент нь маш чухал. Тэгээд дараа үе үеийн залуучуудад бид нэр бэлчээрийн зөв зохистой ашиглалт талаар заамсарна. Our members are companies who want to support Mongolian people in ensuring that the pasture land is in as good a condition as possible. Бидний байгууллагад хамтран ажиллаж байгаа гишүүд байгууллагууд нь Монголын бэлчээрийн зохистой ашиглага болон доктортой ноос ноолорыг маш их дэмжиж ажиллаж байгаа. And the Alliance looks after every aspect of sustainability, including the pasture land itself, how the animals are looked after, and the conservation of wildlife in the area. За энэхүү бэлчээрийн зохистой ашиглалт нь бид нар зэрлэг амьтдыг хамгаалах болон орчин тойрон байгаль маань яаж хамгаалагдаж байгаа ба бэлчээрийн нөхөн сэргээлт хэрхэн явагдах талаар бүгдийг нь хамруулан авч үздэг юм аа. So this week we've been making some financial awards to herders to support and encourage their efforts on sustainability. За бид энэ 7 хоногт манай энэ байгууллагын хүрээнд ажиллаж байгаа малчтай урамшуулах зорилгоор бид нар шагнал хүртээсэн байгаа. So we've been recognizing young herders, women herders, herder leaders, herder communities, all in respect of all the excellent work that has been done here. За бид нэр залуу малчныг шалгаруулсан ба эмэгтэй малчин ба бас шилдэг үлгэр жишээ малчны байгууллага болон бас үлгэр жишээ малчин гэсэн төрлүүдээр шалгаруулсан. The cashmere industry is obviously a very important one for Mongolia, but it's a very important one for companies worldwide as well. And we're all very keen, very enthusiastic to ensure that there's a good future. За Монголын хувьд ноос ноолорын үйлдвэр болон энэ салбар нь маш чухал юм. Тэгээд олон улсдаач бас энэ чухал яагаад гэвэл бид кашмирыг бас хэрэглэдэг байгууллагууд. Тэгээд тийм болохоор ирээдүйд энэ салбарыг дэмжиж ажиллахаар хүсэж байгаа. But that future really depends on Mongolian cashmere being seen as a sustainable fibre, being seen as a fibre which is friendly to the environment, and if that is achieved and we can create a good reputation internationally, then there is a huge prospect for the Mongolian cashmere industry. Монголын ноос ноолорын энэ салбар нь ирээдүйд ямар зорилготойгоор байх вэ гэвэл бид нэр яг байгаль орчны хамгаалтыг харна. Мөн доктортой ноос ноолорыг үйлдвэрлэж чадах уу болон бэлчээр болон одоо бусад хүмүүсийн амьдралын эдийн засгийн үзүүлэлтэд ямар нөлөө үзүүлж байгаа гэдгээс нь маш их шалтгаална. Тийм болохоор бид нэр хэрвээ энэ бүх зүйлийг амжилттайгаар хийж зохион байгуулж чадбал Монголын кашмирийн үйлдвэр дэлхийд гарах боломжтой. So the alliance is a collaboration between international companies, between the local companies here, between the herders themselves, between other non-government organizations, and also works very closely with the government. So it's a lot of different organizations working together to help the sustainability of the cashmere industry. Энэхүү эвсэл маш олон байгууллагатай хамтран ажилладаг. Бид малчтай ажилладаг болон Монголын дотоодын компаниудтай ажилладаг. Бас хөдөө аж ахуйн яам болон олон улсын компаниудтай ажилладаг. Тэгээд энэ бүх нь хоорондоо аягүй их том үйл ажиллагаа болж явагдаж байгаа. And I've been hugely encouraged by what I've seen here this week. So the Mongolian herders know very well how to look after their pasture land. There are some big challenges ahead. Global warming is clearly the environment is getting hotter and drier, and we've seen that ourselves this week. But if we can work together, I'm sure we can overcome these challenges and make a very good future for the cashmere industry. Монголын малчдыг маш хэцүү нөхцөлд даван туулан малаа аягүй сайн арчилтыг бид харсан. Одоо дэлхийн дулаалтай холбоотой маш их ганцууд болж байгаа энэ бүх
асуудлууд, бэрхшээлүүдэд малчт маань их чармааж ажиллаж байгаа. Энэ бүх асуудлыг бид нэр хамтдаа шийдэж чадварлана гэж итгэж найдаж байгаа. So, or more. Засгийн газраас баримталж байгаа одоо нөгөө гол чиглэлүүд нь бол үдэ аж ахуй малын гаралтай бүтээгдэхүүнийг гадны зах зээлд гаргах гэдэг нэг юм байгаа шүү дээ, тийм ээ. Энэ тал дээр одоо ямар байр суурьтай байгаа бол засгийн газрын бодлого яг малчдаа хүрч чадчихна уу бодтой төлөв үр дүн ямар байна гэж харж байна. What do you think about the government implementations on like exporting livestock products to international market, and how do you think they are doing any good work towards it? Okay. I think the Mongolian government is doing has a lot of good initiatives to improve the cashmere industry, and certainly we're very supportive of the initiatives to do more processing here, to improve the amount of value which is created in Mongolia. It is not something the government can do on its own. I think the whole industry has to work together. We have to work very closely right the way through to including the herders. But I think the government has some very good ideas, and it's clearly starting to really embrace the idea of sustainability. Монголын засгийн газрын хувьд маш олон гайхалтай санаануудыг гаргаж байгаа. Гэхдээ энэ бол яг засгийн газраас гарах зүйл биш. Яг гэвэл эдгээр бас малчд болон энэ бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэж байгаа хүмүүсээс маш их шалтгаална. Бид Монголдо үйлдвэрлэх гэсэн чиглэлээр аягүй их фокус хийж байгаа. Тэгээд энэ чиглэлээр одоо дотоодын компани болон малч маань өөрсдөө хичээж ажиллаад чадвал засгийн газрын зүгээс маш сайхан санаануудыг дэвшүүлж байгаа. Тийм боломж нь байгаа бол малчид өөрсдөө дэмжиж ч юм уу бизнес эрхлэгчид нь одоо засгийн газрын тусламжгүйгээр малын гаралтай бүтээгдэхүүнээ гадны зах зээлд ч юм уу гаргах тийм нөхцөл нь. Do you think herders and the domestic companies they are able to export their products without government help? I think it's very difficult for herders to connect directly to international companies. Typically the international companies are buying cashmere after it has been processed, so after it has been dehaired. Яг малчид шууд гадаадын компанитай харьцаад наалуураа ч юм уу бүтээгдэхүүнээ гаргая гэвэл маш хэцүү. Ягаад гэвэл ихэнх гадны компаниуд боловсруулсан боруу самнсан угаасан тийм наалуурыг хүсдэг. Чанарын хувьд одоо яаж дэвшил гаргах шаардлага байна вэ? Одоо наасны наалуурын тал дээр. How can we improve the cashmere quality at micron level? The cashmere quality in Mongolia is a little bit mixed. So in Mongolia compared to China, there is a lot more variety in the cashmere produced. I think one of the things that we need to look at is how we can process the cashmere in smaller batches so that we can make an improved premium quality product. Монголын наалуурын үед боловсруулахдаа маш их хооронд нь холсон байдаг. Тэгээд Монгол боловсруулсан болон хятад боловсруулсан наалуурыг харуул айгүй том ялгаа байгаа. Тэгээд бид нэр яг яаж үзэх ёстой вэ гэвэл баг төсвөөр энэ бүхнийг яаж зохицуулж, хуваарлж, боловсруулах вэ гэдэг дээр чиглэх хэрэгтэй. Одоо малчтын гар дээрээс шууд бизнес эрхлэгчд одоо ченжүүд болол авч байгаа шүү дээ, тийм ээ. Энийг арилгаа ченжүүдийн зах зээлийг одоо юу гэдгийг хумаад ч гэдэг юм малчд шууд компанитайгаа харьцах тийм боломжийг яаж нэг тал дээр нь танаа одоо доктортой хөгжлийн газраас ажиллаж байгаа бол. They are concerned about how we can establish the cashmere supply chain without excluding the intermediate changes of cashmere. Sorry, I didn't understand the question. Sorry. They are asking how we are working towards supply chain management, how we can establish supply chain in the cashmere. Okay. The Sustainable Fibre Alliance doesn't really buy and sell cashmere. That's not something we can do. What we can do is bring all the different parties together so that the herders understand what the brands are looking for in terms of quality. And the brands can understand the issues for the herders. So by bringing the parties together, we can really start to improve what is done. Яг манай байгууллагын хувьд бид нэр аваад юм уу буцаагаад зарах тийм үйл ажиллагаа бол хийдэггүй. Гэтэ бид нэр малчтад яг гадаадын брэндүүд ямар төрлийн наалуурыг ямар чиглэлээр яаж авах хэрэгтэй юм бэ гэдгийг нь яг зааж сургадаг. Тэгэхээр яг одоо гинжээ сүлжээг шууд таслаад юм гэсэн үг. За.